Тий. Аюу эрдэнэ ерөнхийлөгчийн оруулж ирж байгаа багийг дэмжиж байна. Монгол улсын засгийн газрын гишүүн, Монгол төрийн сайд болж байгаа та бүхэнд бүгдэд нь баяр хүргэе, амжилт хүсье. Яг гурван зүйлийг хэлмээр байгаа юм. Нэгдүгээр нь Хөрөлсөрхийн засгийн газар Монгол улсын хөгжлийн олон шин зүйлүүдийг санаачилж, эхлүүлж, амжилттай хэрэгжүүлж байгаа. Энэ бол Монгол улс нефтийн үйлдвэртэй болох асуудал, эрчим хүчний сүлжээг өргөтгөх асуудал, зам харилцаагаа нэмэгдүүлэх асуудал, эх орноо эрүүл хүнс, экологийн цэвэр бүтээгдэхүүнээр хангах асуудал, дэлхийн улс орнтой байгуулсан энэ харилцаагаа өргөтгөж хөрөнгө оруулалтыг нэмэх тухайн асуудал, Монгол улсаараа дамжуулж хин хоолой тавих хэрэгтэй асуудал гэдэг ийм бодлогын чанартай олон ажлууд хийгдэж байгаа. Энэ ажлыг улам мэрчтэй, хүчтэй, хурдтай, амжилттай цааш нь авч хэрэгжүүлнэ гэдэгт найдаж байна. Хоёрдугаарт Монгол Улсын засгийн газрын мөрөнгө төлбөр тавьсан зорилттой хэрэгжүүлэх Монгол Улсын дунд урт хугацааны хөгжлийн бодлогыг авч явах ийм хариуцлагатай үүрэг та бүхэнд ногдлоо. Энэ үе та бүхэн маш эрчтэй, хүчтэй, сэтгэлтэй, зоригтой, тууштай, хурдтай, өмнөхөөс хоёр дахин шаргуу ажилласаа гэж хүсэж байна. Зөвхөн одоо энэ PR-ийн чиглэлээр биш, эсвэл одоо өмнөх давхар дээлтэй сайд нарынхаа нүүрэн дээрээ барьчихаа сууж идэх биш. Ажлаа хариуцсан шиг хариуцсан салбар салбартаа бол бас идэвхтэй байгаараа гэж ингэж хүсэж байгаа. Гуравдугаарт нь энэ улс орнд ковид гэрт ороод ирцэн төсөв санхүү өвөлжилт цаашлаад хавржилт улс орны эдийн засаг улс төрийн нөхцөл байдал ингээд амаргүй болсон цаг үед энэ танхимд сууж байгаа бол танхимын гадна байгаа улс төрчдөд нэг зүйл хэлмээр байна. Энэ аюу эрдэнэ засгийн газрыг нэг тайван хамгалан ажлыг хийлгэрээ. Тэгэхгүй тэгэл муу л байвал сайн гэдэг жишгээр янз янзын захиалгатай захиалгагүй улс төр хийж ард түмнийг энэ хүнд хэцүү цаг үед турхирч нийгмийг эмх замбраагүй байдлаар хөтлөх гэсэн, улс орныг эмх замбраагүй байдлаар хөтлөх гэсэн, улс төрийн ашиг хонжоо олох гэсэн энэ ордлогоч нь бүх монголчуудад муу. Ийм хэцүү цаг үед бид нар хүчээ нэгтгэж байж, эв нэгдлээ сахиж байж, ингэж байж бид нар энийг таван гарнаа. Тэгэхгүйгээр хувь улс төр хийж, улс төрийн ашиг хонжоо олох гэж оролдох юм бол бид нар энийг таван гарахад их хэцүү болно гэдгийг бас энд хэлмээр байна. Тэгээ та бүхэнд ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсье аа. Улсын хурлын гишүүн Жаданбай